Одоо юу анхаахаар нөгөө тоглоом юу сонголтоо яа. Яа, тийм үү. Тийм. Бид тэд нэг юм тоглоом тоглох ингээд юм 32 жүжигчин байгаа. Тэгээд юм tournament яваад тэгээд нэг ялагч тодруулна. Тэр чинь юу гэх нэртэй вэ? Ёстой гоё. Аа, гэхдээ яг жүжигчдийн нь хувьд бол бас яг өөр бас мундаг жүжигчд бол бид гурав өөрсдөө хаяа уйдахаараа тоглолтын хооронд. Хоорондоо. За. За, манай ах тэнд гарал ирж байна даа шүү дээ. Би дэлгэцэн. А тий. За, одоо тэрийг нэр Бигас нэлж. Ямар аяр наач ямар аяр. За, энэ бас юугаа тоглоом. Та тэгэл нэг аймар overthink хийхгүйгээр л шууд. Гэхдээ цаанаа overthink болох юм болоо. За. За, эхний раунд жүжигчин Уранчимэг гэгч жүжигчин Энхтологч. Аа, хоёулаа лаг жүжигчин шүү дээ. Хоёулаа ингэж үздэг. Чи яг нэг цаг үеийн эмэгтэй жүжигчдийг өөрчилсөн хоёр аймар мундаг эмэгтэй. Тэгээ одоо өөрсдөө авч явж байгаа нь ч бодол сэтгэж байгаа нь ч гэсэн аймар хоёулаа аймар агуу. Тэгээ яг хэнийг гэхэд хэцүү юм байна. Яг одоо хүртэл яг бүр non stop хийж байгаа гэх юм бол Урнаа эгч бол одоо хүртэл яг бүр зогсолтгүйгээр Энхтула эгч бол завсартай нэг бас яажсан баха. Жог паузлж байсан баха. Тийм. Тэгээ тэгж бодох юм бол Урнаа эгч түүнээс Энхтула эгч чинь бүр аймар Монгол улсын бүр хамгийн аймар айдол хүмүүсийн нэг шүү дээ. Одоо ч гэсэн гарч ирэхэд энэ хоёрыг бас авьяасаараа барах хэцүү байх уу. Тийм. Одоо төрөлхийн гэх юм уу, гений гэх юм уу те. Ухаантай хүмүүс гоё жүжигчин байдаг та. Тэгж л за Урнаа эгч болов. За, эхний раунд дээр <laughs> найз чинь сууж байгаа юм уу? За, хоёрдугаар раунд жүжигчин Цэрэнболд ах жүжигчин Одончимэг. Ардын жүжигчин хэцүү л юм байна да. Харин тийм. Тэр нь айгүй random хогийн байгаад болчихвол. А тийм үү. Бид нар яг шууд ягаагүй цаанаас цаанаасаа ингээл шафлагдаа. Цэбо аймар лаг жүжигчин шүү дээ. Үнэхээр бүр лаг жүжигчин. Ингээд гал камачин байсан жагаад жүжигчин болсон хүн шүү дээ. Тийм. Би яг бүр авчирч ийсэн гэдэг ч үлээ те. Үнэхээр бүр гений. Үнэхээр лаг. Би аймар олон кинон дээр гуйж тоглуулсан. Одоо ч найз нөхөд хэвээрээ. Тэгээ одоо ихтэй юу ярих вэ тэгэл ардын жүжигчин шүү дээ. Сая ардын жүжигчин болсон шүү дээ. Сая тэгэхдээ үнэхээр мэдээ олсон шагналууд бас тийм тий айгүй гоё. Одоо их жоох. За. За. За, Боё ах Эрдэнэ хоёр. Хоёулаа л мундаг юм дээ. Айгүй хэцүү юм байна. Харин тийм. Зарим нь алгасаж болдгоо юм уу? Үгүй алгасаж болох заавал алгасах юм бол пивний торгуул та. Аа. Тэгээд яг final яг би ч арих цор ганц. Тийм үү. Цор ганц ялагч тадар. Заан ах бас лаг жүжигчин шүү. Тийм. Заан ах юм уу? гэж бодож байна. Заан ах. За. Бас ахыгаа сонгочоор гэж юм шиг аймар харж штэ. Зурган те. Үлзийхүү эгч Амраа хоёр юм тий. Тэгээ хоёулаа л харьцуулахад энэ хоёрын үе өөр л дээ. Үлзий эгч бол ингээд яг Урнаа эгч, Энхтула эгч эдэр гарч ирээд юмыг өөрчилж исэн. Яг бас аймар гоё хүн штэ манай Үлзий эгч бол. Тэгээ яг Амраа ах хаа. Амраа ахыг сонгох хаа. Тийм. За, Амраа ах. Гэтэ жоохон илүү дотно байх гэх юм уу тий. Аа, Түмээг ах, Лхагва ах хоёр тий. А ер нь бол ингэж ярьдیں۔ Түмэрхаяг ахыг хүмүүс чинь янз бүрээр авгаалж ярьдаг шүү дээ тий. Тийм. Энд бол нисэж идэг гэж ярьдаг шүү. Бүр ингээд тайзан дээр ингээд драмын театрын тайзан дээр орцсон уу? Одоо яг тий ингээд үнэхээр яг жүжгүүдийг бол бүр ингээд яг тэр үедээ бол үнэхээр тайзан дээр ингээд хөлн газар хүрээгүй юм шиг оёгоо гэдэг шүү дээ тий. Оёгоо гэдэг байхгүй тий. Үнэхээр аймар ингээд театрын бүх хүн хэлэндээ. Бүр ингээд дайм энэ ч зөндөө олон шавь мавьтай. Тэгээ үнэ бол лаг гэхдээ яг Лхагва ах гэж хэлэх байхаа. Би Лхагва ахтай аймар олон юм дээр ажиллаж байсан. Зүгээр яг хажуунаас нь харж ажиллаж үзсэн хүний хувьд бол зүг шүтдэг бас. Гэтэ Лхагва ах айгуу хувийн амьдрал бол аймар нууцлаг хүн тий. Ёстой мэдэгддэггүй тий. Тийм байж үзсэн юмсан тий. Шал өөр аймар random гарч ирж байгаа. Аймар random. Тийм. Аглаах бол лаг юм шүү дээ. Энэ бол Та сая дайралцаа тамд орсон тий. Тэгэхээр лаг. Тэ. Баяраа чи яг одоо ингээд эхэлж байгаа манай бас бид Баяраа гэх байхаа. Тий. Нэг анги. Маа доотлоо. А доотлоо. Тий. Баяраа гэх. Окей. Хүй ямар аймар random гарч ирж байгаа. Онон маш хоёр юм шүү дээ тий. Оноо ах болгүй дээ. Тийм, Маша бол аймар лаг жүжигчин. Чинзоо нөгөөх нь орчваа. Чинзоо гурван альтраад. Адиа Парса. Тийм, манай Адиас гоё юм дээ. Үнэхээр гоё юм шүү дээ. Бас хожлын нүүдэл дээр бас тренд хэсгийг бол хийсэн тий. Тэр ухаантай хүн аймар сайн комеди хийж бас чаддаг шүү дээ. Би бас Адиаг аймар тэдний үеийнхэн ч бас аймар хэцүү юмнаас гарч ирээд бас лаг явж байгаа бүр аймар лаг. Тийм. Тэр Барсатай бүр оюутан байхаас хамт байсан. Тэр Барсаа л гэх юм байна. Тэр чамд нэгдэл байсан тий. Гэх байхаа. Би бодож байна. За болсон. Байж байгаа байж байгаа. Голоор Аа, хүн гэдэг нь хүн гэдэг. И. И. Золбоот ах, Төмөрбаатар ах хоёр. Одоо яг мэд та хэд юу гэж бодож байна? Аймар гол нь таны үзэл бод бид гурав бол зөндөө яриа эрүүл хийцөө. Аа тийм үү. Төмөрбаатар ах уу? Тий. Боги ах. Тий. А тий гэдэг. Аа. Араас нь ad-lib хийгээд байгаа тий. За хоёр гавш ямар аймар юм бэ? Пүүх хэвээ аймар. Манай соёл урлагийн сургуульд Навчаа эгч оруулж ирсэн байхгүй. Уйж. А тий гэсэн чинь. А тэгээд тэр Франц үндэслэлт хийхэд би ч үгүй аймар мангар бацаан байсан. Тэгээд багш дээр очиод ингээд та одоо тоглоо гэд ингээд айлч үед намайг аймар хамгаалт юм аа. Тийм одоо юу гэх юм урлагт яг гараас хөтөлж орж ирсэн. Нөгөөх Баатархүү ах бол би нөгөө эмоцны хэсэг байж Тийм шүү дээ. Тийм. Тийм. Тэгэхээр надад хамгийн их матчилдаг байсан Баатархүү ах. Аймар гоё хүн. Яг юм хүмүүсийг яг юм одоо гэх юм өөрийнхөө аурагаар ингээд дандаа хайрлаж байдаг гэх юм уу. Тийм. Угаасаа том ах гэж дууддаг юм шүү дээ эмоцийнх нь чинь тий. Аймар гоё юм шүү дээ. Тэгээ Навчаа эгч яхаа би одоо энэ хүний чинь Ани Хоёр багш таарсан юм байж таа. Үу. Доо яах. Даа аймар шүү дээ. Ваа. Энэ Хоёулаа лаг. Ондраа эгч одоо манай хамаатан. Тийм үү? Манай эхнэрийн талын хамаатан. Аа. Тийм. Хүрлээ ах бол Хүрлээ ах юм байна уу? Хүрлээ ах бид хоёр аймар олон зовлон жаргал хамт туулсан. Тийм Хүрлээ ах. Тэгээ бүр аав хүү хоёр болж тоглож байсан тий. Энэ шиг Ямар ч ажлын нүүдэлтэй. Ажлын нүүдэлтэй. Ямар ч үед бас миний ард бас зогсоод байж. А Шагай. Ах бол зарим дээр нь бол шууд шууд тий. Би ах ахаа тий. Окей. Драм. За энэ эхний раунд. Ангийнхаа хүүхдийг хэлэх байх л үү дээ алдрал гэх байх та тий. Тэгээ эмс ах бол лаг жүжигчин шүү дээ. Хэн ч маргахгүй юм тэр. Тийм шүү дээ. Та бол Тэгээ би одоо алдрыг хэлэхгүй бол алдар гомдох байх. Аа. За одоо ингээд Яаж аймар харьцуулах хэцүү байна. Аа. Би ахтай илүү жоохон хорох юм уу да би тэгэхээр тэгэл би ах гэх юм уу гэхгүй. Гэхгүй. Яаж байгаа та бараг бүгдэнтэй л арайсан. Тийм би хийж шүү дээ. Одоо ч хамт юм ажиллаж үзээгүй байхаа. Би хоёр удаа хамт юм хийх юмсан ингээл Амраа ахыг хэлэх байхаа. Тэгээ Оноо ах бол лаг хүн одоо үргэлж хайрлж хүндэлдэг. Алдрыг хэлэх байх уу. Ваа. Хүрлээ ахыг хэлэх байхаа. Оо одоо бол Одоо бол яг л Лавга ахыг хэлэх юм бол та энэ дээр л. За одоо шулуурхай. Боги ахыг хэлэх байх. Дооё ахыг хэлнэ. Энэ дээр яг Ачаа ачаа хэлнэ. За quarter final хийсэн. Дооё ахыг хэлнэ. Тийм ээ ах бол бодохгүй шууд эхний гараа тэгэл Аа Хүрлээ ахыг хэлнэ. Навчаа эгчийг хэлнэ. Чат энэ юу болоод байна? Арай хурдан яваад. Боги ахыг хэлнэ. Бодуулахгүй байгаа шүү. Навчаа эгч W-гээ ороод ирсэн биз хүмүүс өөр. За semi final. Одоо Дооё ах юм байна. Дооё ах. За. Хамт юм хийж байгаа юм чи тий. Тэгээ Боги ах Навчаа эгч ч гэсэн тэгэл надад Боги ах бол аймар лаг жүжигчин шүү дээ. Тэр чинь ангийнхан дотроос Боги да аймар. Боги ах бол тэр бид Гамлет тоглож байгааг хараад тэр хэдэн цагийн жүжиг юм бэ те. Тийм юмыг нуруунд дээр аваа гардаг хүн харж байгаагүй. Ер нь бол нөгөө Боги ах ч аймар хаамал хүн шүү дээ. Үнэхээр одоо тийм Монгол улсын театрын урлагийн орой дээр хэн залрах ёстой гэвэл би бас Боги ах гэх байхаа. Гэхдээ тэгээд Төрөл хүртэл ингээд мангар даруухан бид ч тийж тэрүүгээрээ те Боги ах уу. Аймар ерөнхийдөө юу дүрүүд гаргадаг те. Одоо эдний хууль атманууд янз янзын дүр гаргадаг. те. За final. Юу. Доо яах. За тэ хамт юм хийж байгаа юм чинь. За Доо гээ Доо ах яллаа. За саяны сонголтууд бол яг та анхаах яг өөрөө бодож байгаа л тэгээд заримдаа нь бол ялч ойр дотно байдаг хүмүүсийг тэгээд сонголтыг Ийм ухаантай дүү те. Хогийн За одоо ялж байгаа залуу Доо яах залгаа. Тэгээд цэвэрлэгээгээ цэвэрлэгээг нь хийгээ явчихдаг дүү нар нь. Сурцсан байгаа шүү дээ те.